За ингээд хөтөлбөртөг өргөжлүүлэх хамтгаа та бүхэндээ зориулаад өглөөний цай өртөө болонгаа Москва орол явд байрладаг дахан төвийн хоёр давхрын болор ресторанаас захлах тоглож инквиртэйгээ хамтраад өргөхэд бэлэн болсон байна. За инквиртэй өнөөдөр минь хөргий сайн сайхан байна. За баярлалаа. За бас дахин хоолоо хийгээл байж энэ. Дахин хоолоо. Үсштэй энэ сайхан өглөө мэндийг хүргэе. Аха. За сүүлийн уран бүтээл. За сүүлийн уран бүтээл. Шинэ уран бүтээл ер нь гарсан уу гараагүй юу? Шинэ уран бүтээл байна. Байна. За ямар шинэ уран бүтээл гэсэн нэрээр пицца сонирхож байгаа шүү дээ. За сүүлийн бүр нэмээд. Аа за. Яагаад тэгж байна вэ гэхээр пицца маань хөгжөлтөө хүрчихжээ. Яг лазаны шиг олон давхар пицца бас гарсан байна. Гурван давхар пицца гарлаа би. Үгүй зай чи. Гурван давхар пицца. Нилийн зузаан пицца. Гэтэ яг үзэсгэлэн бас зүгээр байх шүү дээ. Дан гур л байна гэж бодож болохгүй. Дунд нь бас өөр янз бүр бүтээгдэхүүн хийцэн байна. Далаан байцааг бас бүр ингээд үжлээ давхарлсан пицца бас гарцсан байна. Яг зүгээр телевигээр л үзлээ л те. Гадаад энэ зүгээр. Аа зөө зөө. Тэр бас их гоё санагдлаа надад. Шинэлэг санаа. Тэгвэл одоо шинэ уран бүтээлтэй пиццаны ажилд орсон байгаа шүү дээ. Тийм, ер нь болгочих юм бол гэж байгаа шүү дээ тэргийн тийм. Ер нь тэрийг бол ер нь их бодоод хийгээд ер нь бодоод байгаа шүү. Их гоё юм билээ тэр. За өнөөдрийн үед хоёлаа юу хийж үзүүлэх вэ? За өнөөдрийн үед ёстой нэг сони юм хийчихв. За сони ч байх үү? Шарсан талах хийж тийм. Шарсан талах. Шарсан талах чинь өмнө хийж үлээ. Хийж байгаа. А нэг хийсэн тийм. Авчихтаа талах юм. Авчихтаа талах нэг хийсэн. А Франц багетти бас нэг хийчихсэн байна. Тийм. Багетти хийсэн. За энэ удаагийн болохоор яг ховын жоролцсон шүү. Ховын жоро. Ховын жоро. Гэртээ хийдэг жоро. Яг гэртээ л гэрийн уран бүтээл хийсэн. За. Гэрийн уран бүтээл хийсэн. За тэгээд. За орох материалуудаа хийлээ танилцуулж тий. За мэдээж одоо дахан төвийн одоо нэг. За дахан төвийн маань брэнд болсон талх байж байна. За тэгээд яншуу ногоон сонгон байж байна. Хоёр төрлийн помидор байж байна. За нэг багцрын салат навч байж байна. За энэ удаад би хуудсан сэрийг сонгосон байна. Тийм байна тий. Тий хуудсан сэр яагаад сонгосон байна? Хуудсан сэр маань арай бас их айтайхан байна. Амтлаг. Тий арай амтлаг тий. Мэдээж өгдөгдөнтэй одоо яг зохицуулж хийхэд бас болчиход байна. Тэгээд бекон сонгоцсон байгаа. Хар олив байгаа. Тэгээд герман цагаан зайц байгаа. Герман цагаан зайц. За ер нь бол миний дуртай 2-3 жил бүтээгдэхүүнүүд орчихжээ. Герман зайц бол их гоё дуртай. Дуртай гэж ер нь болор ресторантайгаа хамтарч ажиллаж байгаа. Герман зайц их дуртай болчиход байгаа шүү. Герман зайц их гоё шүү. Хийж байгаа хоол болгон дээр ер нь герман зайц төлхөө оруулах их гоё санагдаад байгаа. Цэглэх үү? За ингээд шууд ажилдаа орчих. За тэгээд юунаас нь хэлэх вэ? За ингээд би герман зайцнаас эхэлнэ. Яг түүний арай удаан болох ч бас би шарж яах вэ? Шарах хэрэгтэй. Одоо энэ удаагийнхд бол заавал оролцсон доо. Оролцсон. За за би ирчээд бэлдээд өгчээ. Масла хийж халаах уу? Маслан дээр шарах юм байна шүү дээ, тий? За тодорхой. Өөр өнөх хүндэр мэдлэгтэй болцсон юм шүү. Харин ингээд нөгөө масны дээр гоё шарнаа гэдэг шил. Бас нэг хоол хийх гэдэг алдаад байдаг очиад байна шүү. Тэгээд масла бол их гоё амталцсан. Тэгээд юу таам шүү дээ, тий? Яншуу юм уу? Ногоон сэнг юм. Яншуутай. За, яншуутай сармстай. За. За, ингээд бекон гоо утаар мичнэ. Мас та шууд цохойг өчлөөд. Аа, тэгнэ. За, ингээд маш гоё хайрцаг цохох хэрэгтэй зайцсан да. Аха. За, зайцныга шүүсийг нэг алдагдуулахын тулд маш хурдан шаардах байна. Ангаа нэг хурдан шиг. Бекингээр ингээд бүтээч. Аа, тийм үү. Одоо хэрэг шаардлагатай бол зөвхөн ингэж л хуурах. Аа, тийм. Ай зүгээр. Маасан бол маш гоё юм байна. Эхлээд зайцаа тавиад, зайсан дээрээ бекнороо маргаар хучиж өгөөд. Тгээ шаарж байгаа шүү дээ. Тий. Тэгэд бекиндээ одоо ингээд хайс тогтлон шарна гэсэн юм шүү дээ, тий. Гад бол ерөнхийдөө яг л нэг гоё шаардаг. Зайцаа харин гоё болгоно шүү, тий. Зайцаа баг зэрэг бас нэг устаацсан үед онцгой. Гоё хайс тогтоогоод. Шаарчул гоё. Тэр өөрөө би тасгаа бичих чинь. За. Зайцаа ингээд бекнер очиж өгөхөр зайцанд одоо бекний амт шингэх үү? Шингэхгүй байх уу? Шингэхгүй байх. Одоо харах талаа шүү байгаа шүү, тийм ээ. Яг л зайц мэнь болж байна. Дээр нь бекон одоо. Яг л вакуум очиж үзчих юм даа. Тэгэхээр бекний маань амт боож зайцанд шингэж өгөө. Яг хайцан гоо цагаан зайц мэнь бас хүчтэй байдаг даа. Хад байц ер нь розмари, базилик гэтэр их хүн амттай байдаг. Яг тэр амтыг бол бекон мэнэс дараад баг цайраар зайцууш шүү, тийм ээ. За энэ дэс би дарсныхаа захыг авчнаа. За энэ хит дээр яг захын арах чинь хандхгүй яах вэ? Байгаа бай гэхээр аа. Пасхаа зөөлөн болох гол. Юу нэг энэ пасх маань зөөлөн болох маань зөөлөн пасх маань. Зөөлөн болох гэхгүй. За ингэ нэрээс авахчих. Гарахчих уу? Арай болно уу? За гарах юм бочон да. Араа л болоог байна уу? Эй хайс болчихсон байна.
Яг чигнэгчээр ингээд гоё тэмбигээд ирж байгаа юм байна зайцсан. Тийм байх тий. Яг нэг бийжээд. За энэ дэс харин бид нэр Бекман өөрөө одоо өөхт очих бас ялгарсан байгаа. Тийм байх. Тэр амсан маас манаас ялгарсан ба. Тэр энэ дэс шүүж авсан үү. Аа за за. Зайцсан ингээд дээр нь баг зэрэг чигнэх маягтай ингээд шарчсан болоод гоё. Тий яг л одоо бити болоод тэмбигээд ирж байна тий. Дахиад Бекний амт нэмэгдчихэж байгаа энэ дэр. За одоо тахсан тахтаа бас маслан дээр шарах уу? Чиглэг байх уу? Асуух юм байна гэж юу? Тий. Өдөгчдөд бас ингээд зөвлөхэд ерөөхдөө ингээд масл авчаад ой ингээд амтлаад масла амтлаад ингээд бэлтчүүлэх зүгээр юм шиг байна тий. Тий. Тасах тариа ч өгөөдий одоо шараад ичих. Хүн шуурхаа да. Мадгүй одоо хүн өөрөө орж ичих урд өрөө нэг газрын төмслөө хүн чадчаад ч юм уу тий. Ногооны амтлагч гэдэг тийм. Аа. Ногооны амтлагчтай. За энэ амтсан мас ер нь жоохон шахаад ичих зүгээр шүү дээ. Ногоо гоё хайрцаг тууж байгаа. Ногоон дуртай хүмүүсийн хувьд бол. Тэгэд ер нь ургамлын тос хийгэснээс мас л хэрэглэвэл нэгдүгээр тоостринг багтаа харгалуулахгүй эрүүл гэхэлээ ер нь олон талын ач тус байж штэ тийм. Өмнө нь бид бас ярьжсэн тийм. За ингээд амтсан мас нэр сармис яшуу хэрэгчээд өгчлөө. За тэгээд мацрыг олий гэдэг өгчлөө. Окей. За ногоон сүгэй гэдэг өгч нэ. За энэ талхаа хийч нэ. За. Ашуу дээрээс нь тавиад явчих нь шүү дээ. Тэгэхээр талханд бас их гоё амт орно доо. Өтрий. Талхаа гоё нэг шаргал өгдөө өмнө шаргал авчих нь шүү дээ тий. За энэ бол яа масла энэ нэшүүнийхээ амтыг үсэн шингээ гэдэг өгч хэрэгтэй талханда тий. Тэр нь ингээд тоогоч хүнтэй ингээд зэрэгцээд юм хийвэл их гоё юм даа. Хоол ихэд хүртэл урамтай. Тэгээд яг нэг нэг бодож байгаагаараа цог ихээр болоод идэ. Тостаа ингээд бие даагад өөрөө хийх гэхээр за гэж одоо яах вэ? Чинлэгээс хаолоод ер нь жоохон асуудалтай санагддаг л даа. Тэгэхээр тоогоч бол хараад болоог байх гэсэн үг. Гэхдээ яах вэ? Нэг зүйлийг бас олон дахин хийж яаж бас юм хөгжинэлтөө гоё болно л даа тий. Тэр хийж байгаа юм даа амгуул нэгдүгээр сэтгэлээсэл байх хэрэгтэй. Залгуурахгүй. За миний яг ийм амттай болох шиг, ийм гоё болох шүү гэж бодож байгаа хэрэгтэй тийм үү? Шүүж их гоё болно. Зөвхөн арам дөрөйг өвчнө. Эхээрээс ч юу олон юм сурч जैन дөө хамт хоол ийж эхлэв. Үтгэж ч гэсэн бидээ эрт таа хандлаа энэ олон юм сурч байгаа хэрэг болж байна. За одоо энэ дээр хэвээр өрмөц амт гарна алхан дээр. Тэгин тий. Агивны амт болж байна. Ногоон шиг сервис. За тэгээд хоёр төрлийн улаан тойж байна. Бантараа яхас тий. Хоёр төрлийн улаан зөөлний амт ороод. Зүгээр сангийн юм уу харимстай талах ингээд шараад ичихгүй амт байдаг шин. Тэгээд дээрэс нь яшуу орж байна. За шарж явах ёстой. Улаан зөөл нэгтгэх нь бүгэн үлчээд хоёул сэрэ ирчин. Аа за. Хооронд барьцдаг сан. За энэ дээр яг мэдээж улаан зөөлийг шарж яхад шингэн сэр бас хийж болно. Өнцгчтэй зөвлөхөд. Шингэн сэр их гоё барьцдаг юм байна. Яг нь энэ хуучин сэр нь бол илүү одоо нэг үүтэн гоо. Үтэнчтэй олдц байх хэрэгтэй. Тэгээ хуучин сэр авахтаа үнэхээр маань шууд хараад бас авчихгүй тий. Дотор маш олон төрөл ууш шүү. Итамер, гаута, бас л нэг пармезан юу гэдэг. Тэр нэг бол хийсэн орц найрлаг одоо бүх нэг шинж байх бүгд өөр байгаа. Агуулгах илчлэгийн хөвд. Тэгэхээр бас тэр бүгдийг харж авч явах хэрэгтэй. Сэрний хөвд ярахад. Яа, энэ зэрэг ч юм да. Том дээр нь сэр нь уулаа болчихсон жоо. Тэгэхээр авахыг хэрэгтэй юм да. Одоо ингэж баг болчихлоо шүү дээ. Болчлоо, болчлоо. За би ч одоо идэхтэй хэлтий да. За болсаа. За дараа бол хоёлоо. Тэгэд яг сая яагаад ингэж бэлсгийг ингэ хийцэн бэхээр. Помдорыг их шарахаар нөгөө шүүсээ алдчихдаг тий. Тий, тий. Бүр нэлцаасан тийм нэг бийгүү болчихдаг тий. Яг одоо ер нь нэг хайрс тогтоогоод ингэ шарж явах хэрэгтэй. Сэр хийчихээр. Өөрөө гоё ингэ шүүсээ алтгаа очдаг. Зөвлөхөд бол тийм байх. За яг энэ өглөөний минь цайны өгөл бүх зүйл нь маш гоё зөөлөн байгаа. Өглөөд ер нь хатуу юм идэх нэг сонирхолтой шиг дээ. Тэ. Ер нь бол.
Тэр бас идэхэд амар хэлбэр талаас нь би ингээд тасгаа бас сахуун зүсчлээ тий. Машин талхаад бүрлэх гоё болно тий. Тэглэх байх аа. Би хин цэсэн талхаа аа. Бизнес. За олив юм шүү. Энэ бүгдтэй бол холж идэх хэрэгтэй хамгийн гол бас. Яг гоо цайцыг бол бас томор нь бүтнээр ч юм уу шараад идчих бас болно үзэж штэ зөвлөхөд. Гэхдээ яг гоо бэконг дээрэс нь хийж ингэж битүүж ингэж хийж байгаа учраас зайцаа ингэж одоо тодорхой амт бүх хоорондох амтны зохицлогыг нь уйлдуулах юм бол хэчиж хийж байгаа шүү. За. За ингээд үзэгч та бүхэндээ өнөөдрийм бас одоо ачиртай талхыг хийж үзүүлж байна. Тэгээд ачиртай талх маань хизээний бэлэн болчихсон байна. Одоо харин амтлаад амт ямар байгаа гэсэн үзэгчтэй мэдээлээ тий. Тийм мэдээлээ. Хүн болгоом өөрөө өөрхөөр бол ачиртай талхыг бол хийдэг. Гэхдээ битэрийн хийж үзүүлж байгаа энэ аргаар та бүхэн бас хизээний өдөр маргааш ч юм уу нэг өдөр ч юм уу аль нэг өдөр хийгээд идээд үзээрэй гоё болох байхаа гэж бодож байна. Харахад бол ямар ч гэсэн үнэхээр гарааны шүүс асгар мөн. Бүр шүүс асгараад ярь чаддгүй. Амтлаа за одоо. За. За эхлээд том дэрнээс амсая. Сэрт бэлслэгтэйгээ уусаад их гоё юм шиг харагдаж байна. Тэгээ би бит байдлаа алдаад шүүсээ алдаг байх хэвээр. Том дэр маань. Яа мэн гоё шүүслэг байна. За дараа нь бэк нэ. Зайц бэк нь талах тагаа. Зайц тагаа. Тэгээд гоё талах таа нэг байлаа. За талхын барыг. Аа барьж байгаа ч гэдэг. Бүхэл бүтээгдэхүүнүүд нь маш зөөлөн байгаа. Герман зайц их гоё юм уу тий? Хоёр зөөлөн дээр бэкэн тагаа болохоор их гоё юм байна. Тэгвэл энэ талхын бүр байна. Шарсан талх бүр юм хатуу ч юм уу нөгөө. Талх шаргач нь тийчээс хатуулчдаг тий. Тэгэхээр хүүхдүүд үед юм уу эсвэл одоо юу гэдэг юм. Одоо миний хувьд л би юу нэг тэгдэж чинь өглөө тийм хатуу талх бол зөөлдөг. Өглөө цайнд хэрэглэхэд юу. Талхмын баазыргийн зөөлөн их тохиромжтой тий. Хүмүүс энэ гэртээ нэг талх хэрэгчтэй болчвол оройн нөгөө нэг хийгээд тавьчихсан автомат ч гэдэг өглөө гэхдээ шинэ талх шиг гоё юм. Тий. Тэр бинээс ахиж ингэж идэмээр санагдчихлаа. Салаатны навчтайгаа. Талхан дээрээ тавьж агаад шинж ор гаргаж байна. За, цагсаа тавиад. Бекно тавиад. Помидор тавиад. Помидорын араас нь идчихнэ. Ингээ хэдүүл их гоё харагдаж байна. Янзаа явцдаг. Нэр гоё усмаа. За, баярлалаа. Үнхээр гоё усмаа нөө. За, баярлалаа. Үнэхээр гоё болсон байна гэж хэлчихээр одоо өмнөхөд муухай хэсэм шиг. Ер нь энэ хоёрын хэж үгж байгаа. Хүлээний цай болгон хоол болгон их гоё амттай байдаг л да. Тэгээ би тэрийг өөртөө зүгээр бэлдэж үзүүлж байгаа ч бас би хамаагүй бас гараар байгаа гэдэг чинь. Ер нь гэрте бол хүмүүс ингэ ч зүгээр хэл та. Ийм хүлээний цай уугаад ажилдаа явж байгаа хүн тэр өдрийн хайлтыг эрч хүчтэй яг сайн бүтээмжтэй хийх болох гэж би бодож байна. Өнөөдөр тэгэл байх уу? За баярлалаа их баярлалаа амжилттай. За баярлалаа таамагтай ажилласан. Чин уран бүтээлээ бас сайн гэрээ. Тэглэв байх мэдээж. За ингээд үлгэж тав хүн дээр өглөө өлтөхийнхаа өглөөний цай өөртөө болонгаа москороли урд байрладаг. Аа дархан төгийн 2 давхрын болон сараны ахлах дагаж инквертэйгээ хамтраад хийж үзүүлдэ. Тав хүн шасан талхыг гэртээ хийгээд идээд үзээрэй. Аа бүтээгтүүнүүдийн сонголтын дээр нь герман цайцны хувьд бүр их гоё юм байна шүү гэдэг тав хүн дээр зөвлөж хэлэхээр байна. Ам тол өмнөхөр янз юм байла. Үнэхээр амттай байлаа. Эхвэл та дахин амжилт хүсье. За сайхан өдрөө. За баярлалаа. За ингээд та бүхэндээ өглөөний цай уртаа болонгаа москороли урд байрладаг дахан төвийн болон ресторанаас сүргэлээ. Бидэнтэй хамт өглөөнийхэн цаг уусан нийт үзэгчдэд баярлалаа. Өнөөдрийнхээ ажилд амжилт хүсье. Өглөө хөтөлбөр үргэлжлүүлж байна.